Кеодизе тосны батлабай болгоомжийн нийт хамт олон бий бүрэлдэхүүн өдөрлөгүүд за нийслэлийн одоо иргэдийн хурлын бас өдөрлөгүүд мөн одоо энэ компанийг бас аж ахуй нэгж байгуулгыг өдөр нийслэлийн үйлдвэрийн газрыг бас ахалж байгаа туузын одоо өдөрлөгүүд та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Байгуулгын 5 жил яваа гэдэг бол бас байгуулагдаад байгуулагдсан цагаас хойш бас энэ Улаанбаатар хотын усны асуудалтай холбоотой, цэвэр бохирмстай холбоотой олон одоо хүнд хүчээр ажиллая манай нийслэлийн одоо геодез усны барилга байгууламж одоо энэ хамт олон бол авч явж байгаа. Тэгээ энэ 1995 онд Улаанбаатар арай өөр нэртэйгээр байгуулагдаад одоо хүртэл бас үйл ажиллагаа үргэлжлүүлээд ингэж явж байгаа. Би үрлдэггүй хамт олон бол та бүхэн. Тэгээ Улаанбаатар хотод бас тулгумж байгаа олон асуудлууд одоо бий. Ялангуяа энэ ус сайдлах одоо шугам шүлжээтэй холбоотой, уур усны нал одоо шуудуутай холбоотой, иргэдийн аяг тухтай аюулгүй байх нөхцөлийг бол манай бий үрлдэггүй хамт олон бол одоо байнга хангаж өнгөрсөн жилийн одоо өнгөрсөн хугацаанд өнгөрсөн зам одоо Улаанбаатар болж өнгөрсөн уур усны асуудлаас эксүүлээд ер нь хаттай холбоотой бүхий л хүнд хүчээр ажлыг манай хамт олон бол одоо дурамдаа үрч ингэж одоо яв. Тэгм учраас Ариунтгээд одоо захиралд бол бас би баярласнаа хэлэх ёстой. Улаанбаатар хотын нийт Улаанбаатар хотын ард иргэдийн 80 тухтай аюулгүй байх нөхцөлийг замд улаан байх илүү одоо бас асуудал тулгуурахгүй байх нөхцөл нөхцлүүдийг хангаж чадж байгаад би бас баярлалаа гэж хэлмээр байна. Хамт олонхын өмнөөс. Та бид хамтдаа Улаанбаатар хотын мөнгө үзэмжийг сайжруулах, энэ уур усны зайлуулах, хоолоог шинжлэх, дэлхийн стандарт төхүүлэх, стандартын норм нормативыг хангах гэдэг олон ажлуудыг бид нар хийж хэрэгжүүлэх, хамтдаа хийж хэрэгжүүлнэ. Тэгэхээр Улаанбаатар хот өөрийнхөө дүрмтэй байна гэдэг хуулинд асууц. Улаанбаатар хот стандарттай байна гэдэг хуулинд асууц. Анх удаа хуулинд асуусан дүрмийн стандартыг одоо энэ 22 оны 1 сарын 1-ээс нэгжийн хувь буюу Монгол улсын одоо засаг харгал нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тоо хууль зам Монгол улсын Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хуультай хосолсон ийм одоо бодлогын иргэцэн цогц одоо бичиг баримтаар хэлүүлээ 22 оны 1 сарын 1-ээс хотынхаа үйл ажиллагаа ажил амьдралыг зогсоож яв. 2040 он хүртэл хөгжүүлэх нийс Улаанбаатар хотын одоо 20 жилийн төлөвлөгөө 9 сарын 29-ээс 10 сарын 29-ний хоорондох сарын хугацаанд нийт Улаанбаатар хотын ард иргэдээс санал асуух ийм одоо ажлыг бас эхлүүлээд ингэ явж байгаа. Энэ бодлогын бичиг баримт, энэ бодлогын төлөвлөлтүүд эрэг 22 оны 1 сарын 1-ээс Улаанбаатар хот тул шинэ иргэцүүлэг зохицуулах, шинэ дүрм, шинэ стандартаар одоо бидний үйл ажиллагаа явна гэж бодох хэрэгтэй. Нийс Улаанбаатар хотын ус сайдлах хоолойг бид нар олон улсын төвчөнд хүрсэн байдлаар хийж зохион байгуулах ёстой гэж бодож байна. Энэ ажил бол манай геодез усны барилга боломжийн хамт олон та бүхний одоо мэдсэн, та бүхний туршлага, та бүхний одоо энэ мэдлэг чадвар бүх зүйлүүд энэ одоо нөхцөл байдлаар одоо бас их туулийн хэрэгтэй ийм үнэтэй зүйл болно гэж бодож байна. Ажил хөдөлмөр, дадлага, туршлага, мэдлэг боловсрол нийлж. Тэгэхээр одоо энэ сайхан туршлагатай юм хий бүтээ гэдэг эрмэлзэл дүүрэн мэдлэгтэй, туршлагатай, чадвартай ийм одоо хамт олонтойгоо хэдүүлээ 22 оноос эхлээд хотын одоо бүтээн байгуулалтын ажилд бол хамтдаа зүтгэнэ. Бүх талаас нь би та одоо бүхнийгээ дэмжих талаар бол өмнө чилжсэн одоо ч бас энэ дээр дээрээс хэлж хэлхийг хүсэж байна. Баярлалаа. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумын Азар нарт ажилд өрөөнд хүрсэнээрээ. Байдлын хувьд байгуулалтын яамны шагналыг шагналаар шагнагдсан ажилтан албан хаагчдынхаа нэрсийг дуу танилцуулъя. Байдлын хувьд байгуулалтын яамны жуулч чиг мөн байрлах хот байгуулалтын яамны нийтийн ахуй үйлчилгээний тэргүүний ажилтан цол тэмдэг. Байрлах хот байгуулалтын яамны нийтийн ахуй үйлчилгээний тэргүүний ажилтан цол тэмдгээр алтан гэрлийн уран чимэг. Байрлах хот байгуулалтын яамны нийтийн ахуй үйлчилгээний тэргүүний ажилтан цол тэмдгээр сэнгийн уян. Байрлах хот байгуулалтын яамны жуухчгаар өлзий хотгийн баяр цогтой. Байрлах хот байгуулалтын яамны жуулчдаар олон гэн амжилттай айлаа баяр хүргэе. За, геодезийн барилга боломжийн газар нь 1995 онд Улаанбаатар улс нийслэлийн оронд зөвшөөрсөн
үлдэрэн газар нэртэйгээр үсгэн байгуулагдчихсан. За мөн одоо энэ Улаанбаатар нэгтгэл 2016 онд салснаар геодезийн барилгын боломжийн газар гэж нэрлэгдсэн байгаа. Тэгээд геодезийн барилгын боломжийн газар маань Улаанбаатарынхаа иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл байдлыг бүрдүүлж одоо энэ бүх Улаанбаатар хотын үрийн 70 сувгийн барилгын боломж мөн ард замын одоо баруун хэсгээс бол шугам шүлжээний засвар ашиглалт өгсрэлтийг хариуцдаг юм байгуулга байна. Тэгээд байгуулга маань 141 ажилчинтай. Тэгээд Улаанбаатар хотынхоо инженерийн бэлтгэл арга хэмжээг хангаан ингэж ажилладаг байгуулга байна. За 2021 оны геодезийн барилгын боломжийн газар бол илүү одоо эв нэгдэлтэй, илүү бүтээлч, илүү одоо хэмнэлттэй ийм одоо жил байх болохоор ингээд зарсан байгаа. За манай байгуулга бол мэдээж энэ Улаанбаатар хотын бүх одоо үерийн усны барилгын боломжийн засвар үйлчлэгээ гэдэг нь өөрөө яг одоо иргэдийн амьдрал дээр одоо яригддаг нөгөө замын тогтсон усыг одоо сорулж авах. За мөн тэрний одоо засвар ашиглалтыг хариуцах замын одоо баруунаас зайлуулах шугамшүүлжийг одоо засварладаг, цэвэрлэдэг, одоо шинээр тавьдаг ийм байгуулга байгаа гэдэг. Тэгэхээр энэ жил бол манайх бас хэд хэдэн томоохон бүтээн байгуулалт хийлээ. За энэний томоохон бүтээн байгуулалтад дурдах юм бол Баянбүрд орчмын одоо маш их одоо ус суралддаг. Гэр орооллын үерийн ус тэр чигтээ орж ирдэг байсан бол тэр одоо орчмын усны одоо зайлуулах шугамшүүлжийг хийсэн байгаа. Мөн одоо энэ цэслэнгийн бас буюу долоон буудлын эцсийн одоо тэр авийн цосол маш их ингэж усан тавцдаг байсан бол тэр одоо авийн орчин маань одоо ямар ч одоо усгүй ингэж сайхан болсон байгаа. За мөн одоо ингээд нисэх зайсан гэдэг одоо хэд хэдэн долоон байршлаар бид нар бас томоохон бүтээн байгуулалтын ажил ингээд хийсэн байгаа. Тэгээд мэдээж хэрэг Улаанбаатар хотод бол иргэдийн эрүүл аюулгүй одоо орчинд амьдрах нөхцөл бололцоо гэдэг нь бол юутай холбоотой вэ гэхээр нэгдүгээр одоо эдийн засгийн асуудал байсан. За сая бол бас нийслэлийн эрхсэн байдлын тухай хууль маань одоо батлагдаж бид нар бас инженерийн байгууламжинд хөгжих одоо бэхжих ийм одоо боломж үүртлээ гэж үзэж байна.